Багшаа. Энэ харин хэдэн бол? Та билээ. 4 дээр нэмэх нь 3. 8 юм шүү. За, аваад юу. Oh my god! Болоо гэж юм. Ваа, наа наа чухал ярьж байгаа юу яриад байгаа. За, та нар ч бол нэгдүгээр анги хүүхдүүд те. Uma noite convocou, talvez senta, ocupou. За, багш нь одоо та нарт гоё бодлого заа. За юу. Аа чи яхаа зургаалч. Та чамаас суу. Та тавыг 6 орж хэд яа. Хуран мураа тий тоолдгоо. Чи бас суудалдаа суугаач та нарыг би Аав хээ бичин. би чи мэт штэ. Матги чи мэдхүү. Өө хөөлтөө. За. Нэгийн тоо энэ. За, дөрөв хуруу гаргаад ир. Охины хуруу нь хэзээ. Гурван хуруу гаргаад ир. Хоёр хуруу хайцээ. Хандны явшаа. Багшаа би нөө гарч идэг. Гурван палмастер гаргасан. Тэгээд дахиад гурван палмастер нэмэхэд. Юу яаш? Юу ч гурыг нэмж дахиад энэ дөрөв бэ штэ. Энэ дөрвийг нь ганц хоёр төвлөө. За. Тэгээд ганц хоёр дахиад гурвыг өглөө. Тэгээд энэ чинь дөрвийг өглөө. Би энэ чинь дөрөв бүгд бүгдээрээ миэх. Би 11 палмастертай. Одоо ганц хоёр хоёрыг өөрөө өгөөд энэ чинь хоёрыг өгөх. Яхаа бэ чи миний палмастер. Энэ хэд вэ? Наадвал чи бүгдээрээ л миний палмастер. Ингээ 11. Та нар байж байгаарай. Хөөе зогтох. Тэхөө. Өөртөө хайцсан л тий. Харин тийм ээ. Хичээл хараасаагүй болчлоо. Хичээл өнгөрөө 30 минут болж байна. Оо багш илээ. Ачаарай. Багшаа. Та яасан удаа ирдیں۔ Багшаа та амар юм аа. Хичээлийн та дууссан. Дуусаад 40 минут өнгөрч байна. Өөгүй юм аа. За за. Гэрлүүгээ харцгаа миний хүүхдүүд. Аа. Дөрөв дээр гурыг нэмээд. Дөрөв дээр гурыг нэм. Йоо. Багш нас унтсан. Аа? Хээ юм аа. Тийм. За, миний хүүхдэд даалгавраа шалгаарай. За, харъя та. Оо, миний хүү чинь даалгавар хийсэн ямар сайн юм бэ? Аав ээж нь зүгээр үү? Зүгээр. Аа чи яасан хөр хийн те. За дараачих нь. Юм уу жээ даалгавраа. Хийгээгүй. Яа хийгээгүй юм. Аав ээж хоёр нь өчигдөр тэмцээнд ойрч байгуу. Тэгээд агийн аны хоёр нь өчигдөр яаж аюутайгаа гэргүүд маа. Тэгээд шүн оршин чи шин гэж ийсэн. Аа яага аа нөгөө нэг өчигдөр нөгөө томчуудын тэмцээн үү? Ааха томчуудын тэмцээн. Аа тий. Багш нь тэнд бас байсан шүү дээ. Тийм үү? Амар хөөрхөн. Хог тугарчлаа. Өө хичээл тарсан байж тээ. За миний хүүхэд яваарэ. Чана. Нэм дээр хоёр. Үчиг хэрэн л ороо хийгээгүй юм уу? Хийгээгүй. Ээ яа хийгээгүй юм. Багш амар. Ээ чи. Харгууцаа. Ээ. За даалгавар байсан уу? Хийсэн. Хийсэн багш. Чи яагаад даалгавар? Даалгавар чам ээ. Аав айгуугаа хийгээгүй. За яах вэ? Жаард би ингэсэн бохгүй яалаа. Ийм би бодож чаддаггүй байхгүй юу? 7 дээр 4-ийг нэмэхээр ингээд 74 гардаг үстэй. Юу 74 гарах вэ? Энийг харал та одоо 7 дээр 3-ыг нэмээ 7. Бэ. Алло. Чамд харуул татах заяа. За чам ингэ 4 фломастер өгсөн. Дөрөв дээр чи ингэ 3-ыг нэмээд өглөө хэд болох вэ? 7. Тэгээд дөрөв дээр ингэ 3-ыг нэмээд 7 гарч байгаа зү. За. Одоо ойлгосон уу? Чадахгүй тэгээ фломастер ингэж тоож болж байгаа үзчихье заяа. За. За. Ингээд 1 Хүүрээ чи юу юм? 3 4 Багшаа би нэг ойлгохгүй. 6 1 2 3 4 5 6. Тэгээ 6 6 дээр чи 3-ыг нэмээд өглөө хэд болох вэ? Оо 6 дээр чи 4 гэлээ. За 4-ыг нэмээд өглөө. 10. За тэгээ 10 байгаа зү. За энийг хий заяа. Ийш та нар ч одоо юу мэддэг усуутай. За хий хий хий. 1 2 3 Хуулуу цааж. Яхаа наа та нар ч. Энэ надаас хуурах гэдэг. Жоох ийшээ суу. Яхаа чи яхаа энэс суулжээ. Бити тархиа угаагаад ээ. Одоо шалгалаа авчих юм мэдүү. Өнөөдөр шалгалаа авна тий. Наа чи одоо өгчүүлээ хай. Залчлаа. За чи одоо чи ангийн дарга нэстэ. Одоо чи ангийн дарга юм чи одоо энэний хажуу суу. Энэ бүр 0 ноо тгээ хажуу суу заяо. Энийг юм хажуу суу заяо. За тэгээ ингээ хуул за чи ингээ гаран дээр юм зам бичдэг юм уу? Яа чи ингээ цаас мас нэр юм чи энд өгд юм уу? Яа тий. Тэгээ нэг шалгалаа аргалаад мэдүү. За за за. За хин. За за тэгээ яваарай. Та манайхаа би юм хэлье. Ангийн дарга багштай баярлаа. Би 100 авчих шиг болсон. Өгтөх шиг байна. Багш нар тэгж яриад. Багшнаас тэгэж яриад байлээ. Тэр багшийн ангийнх нь нэг ноошин ногоон тэрхэнгийн 100 авсан гэж хэлээ. За сайн Сайн байна. баярлаа. Өө сайн уу миний охин. За суу яагаад босоо баярлцсан юм бэ? За одоо би танд 100 авсан хүүхдүүдийн нэрсийг хэлье. Инхчин, Инрэл, Батманлай, Жаргал, Игт хуяа, Найдан жав, Пүрэв дорж эдгээр ингээд 100 авсан сурагтай байна. Багшаа би А чи юу? Йоо миний хүү чи хамгийн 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 муу байсан штэ. Цаа тийг авсан байлээ. За тэгэхээр одоо юу болох вэ гэхээр ингэчин маань дунд ангид ороод чи дахиад татвар ангиас эхлэх нь дээ миний хүү. За ингээд сайхан багш нарын төрөл гэсэн видео маань ингээд дуусч байна. Оролцсон ирсэн 3 2 хүндээ баярлаа. Имүүжин дандаа ууртай багштай энэ хайр нөө тоглоо багштай орсон. Би бол яаж хийж яах хуулуулах юм уу нэг сайн багштай орсон. За баяртай. Баяртай.